Самбайцхан уу сайхан уцгааж байна уу? Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын медиа агентлагаас бэлтгэл өгдөг ярилцлагын өдрийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Бид хөтөлбөртөө өнөөдөр хоёр сэдвийг хөндөж ярилцахаар зочдыг уриад байна. За, юуны өмнө өнгөрч байгаа 7 өнөخت улсын хурлын дээр төсвийн тодтоглыг хэлцэж эхэлсэн. Төсвийн тодтол гэхээр за өнөөх олон нийтийн анхаарлын төвд байгаа хүрийн таазыг нэмэгдүүлэх замун цалин тэтгэвэр, нийгмийн алхамжийн бодлогыг хэрхэн өөрчлөх үү? За, татварыг хэрхэн бас олон төлөл болгож төлөлжүүлж нэмэгдүүлэх үүнтэй гэсэн асуудлууд байгаа. За, энэ асуудлаар бид ярилцахаар улсын хурлын гишүүн Ган Уяг, за улсын хурлын гишүүн Батсуур нарыг студид урьж ярилцах болно. Харин хоёр дахь сэдвээрээ бид өнгөрсөж байгаа энэ 7 өнөخت мөн шинэ үндсэн хуулийн ойг тэмдэглэсэн. За, үндсэн хуульд өөрчлөлт оруулах, за ер нь эрх зүйн шинжил хийж байгаа, шүүхийн шинжил хийж байгаа энэ цаг үед шүүхтэй холбоотой, шүүхийн төсөвтэй холбоотой бас янз бүрийн санал бодлууд гарч байгаа. За, шүүхийн ерхий зөвлөлийн дарга Лондонд орж ирж ярилцах болно. Ярилцсан хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна болно. Сонны эдийн засгийн холбоотой за саар мэдээнүүд сүүлийн үед нэлээд дуулдах болсон. За, эдийн засгийн хүндрэл, эдийн засгийн хямралч гэж нэрлэж байгаа энэ үйл явдалтай холбогдуулаад 2015 оны төсвөөгд яаралтай тодтогох шаардлагатай болсон. За, тэгэхээр энэ төсвийн тодтоглыг төсвийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсгийг ахалж байгаа улсын хурлын гишүүн Ган Уяг, за улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны дарга Батсуур нарыг өнөөдөр бид студид аваад байна. Цаг үеийн асуудлаар ярилцах болно. Өглөөний өдөр гээд аавах хүнд. За, өглөөний. Тэгэхээр юуны өмнө та иргэдэд яг энэ салбар хариуцж байгаа, ажлын хэсэг ахалж байгаа, байнгын хариуцж ахалж байгаа гэдэг иргэдэд үүсэж байгаа нөхцөл байдлыг товчхон үгээр нэг дүгнэлт хэлээч. Ер нь бол улс орны эдийн засгийн байдал нэг ийм хүл байна даа гэд. Жохо ойлголттой болоод авъя. Эхлээд үүсэж байна. Цагаараа уучлаарай, маш тавчхан хэлсэн дээр байна да. За, ер нь энэ төсвийн тодтол гэдэг юм бол ерөөсөө нэг хоёр зүйл дээр л хийгдэж байгаа юм гэж ойлгож байгаа. Нэгдүгээр яг одоо бодит байдалда буусан төсөв батлах яа гэж. Хоёрдугаарт нь бол нэг төрийн үүрэг бол энэ эдийн засгийн доктортой өсөлтийг хангах. Эсвэл эдийн засгийн доктортой байдлыг хангах ийм өргөтэй байдаг. Энтэй л төсвийн бодлогочлол уялддаг, мөнгөний бодлогочлол уялддаг. За, экспортын орлого уу, гадаад үйлдвэрийн орлогочлол уялддаг. Хөрөнгө оруулалтын зээлийн бодлогоор ингээд энэ уялддаг. Энэ зүйлүүдээ л ярьж байгаа юм байталтай. Зөвхөн төсвийг ягаад энэ улс өөрийн засгийн газраас өргөн барьсан төсөв юм байна. Хөрсөн дээрөө буусан гэж хэлээд байна гэхээр энэ дээр нэг одоо бодит яг болсон асуудал нь нэг ийм асуудал болсон юм аа. 2012 онд одоо сонгуул болоод засгийн газар байгуулагдсан. Засгийн газар байгуулагдсан чинь 1 тэрбум долларын зээлийн орлогыг урьчлаад аваад тараацсан байсан. За, энэ нь бол хоёр ном хамтлагийн засгийн газартай байгаа тараацсан байсан. За, тэгэхээр энэ орлогыг яаж олох вэ гэдэг асуудал үүссэн. За, тэгээд 12 оны 10 сард улсын хурл засгийн газартаа 5 тэрбум хүртэлх долларыг одоо босгож болно гэд тэгээд засгийн газар 1.5 тэрбум долларыг босгож ирсэн. За, тэгээд босгож ирснийхэн дараа ямар ажил хийх ёстой байсан бэ гэхээр 13 оныхоо төсөвт төсөв дотоодын нийт бүтээгдэхүүн нийт эдийн засгчтай тийм ээ тэнд эдэлж байгаа төсөвийн орлого зарлага тэр дотор үр зээлэнд энэ 1.5 тэрбум доллар яг нь дараа нь самар байгаан дээр 300 сая доллар 1.8 тэрбум долларыг оруулах хэрэгтэй байд. А гэтэл 10 онд батлагдсан төсвийн доктортой байдлын хууль гэдэг нэг хууль байгаа. Тэрүүгээр энэ дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх
өр гэж манайхан яриад байгаа. Уг нь бол зээл юм байна шүү. Хувцас хэтрэхэд л өр гэж үздэг болохоос биш. Тэгээ яриад сурцсан. Энийг суулгахад л суулгахгүй 2 жил ингээд устэрчээд тэр нь суулгахтаа л 3-2-оор суулгадаг. Тэгэхээр л эндээс үл юу харагдаад байна гэхээр тэгээ улс их хурл нэг хууль баталчиж тэр хуулийнхаа хүрээнд бонд босгоод ир, бонд юм босгоод ир гэд хэлчих. Тэгэхээр тэрийг шийдтгүй ингээд 2 жил яриад суулцсан юм асуудал байгаад байгаа. Тэгээд сая хамтарсан засгийн газар байгуулагдсан. Тэгэхээр хамтарсан засгийн газар юу хийх гэсэн бэ гэхээр за одоо босгоцсон гадаа авсан бонд уу юу үнд цаасаар дамжуулаад авсан зээлэл юундаа төсөвтэй суулгачих. За энийг бол нэмхий бай. Ийм л зүйл тохирсон. Одоолт хин дээр л яриад байгаа л ийм л асуудал юм байна. Тэгээд эрэх талаарууд бол ингээд шийдэж таа гэж. Тэгэхгүй юу болж байгаа гэхэд Монгол улсын тухайд хоёр төсөлтэй болчихсон. Төсвийн гадна тал зээлэн байгаа тах нэг юм асуудал. Тэгээд шинээр бол одоо бонд босгож өвшөөрлөөр л дахиад зээл бол авах шаардлагагүй маа гэдэг. За нөгөө талд нь бол би энэ улс орны одоо эдийн засгийн амьдралыг зохицуулах эдийн засгийн доктортой төсөлтийг хангах талд хангах үүрэг бол төрд байдаг гэдэг ингээд хэлсэн. Тэгэхээр энэ дээр төсвийг тэлэх юм уу? Тэлнэ гэдэг нь бол Монгол төгрөгөөр худалдан авах. Тэр бараа ажилуулхыг нэмэгдүүлнэ гэсэн үг. Ингээд бол бас аж ахуй нэгжүүлэлтээр дамжиж хүн ажилтай болно гэсэн. Энэ асуудлаар бол одоо биднүүдийн хамтар юу улсын хурлаас хамтарсан засгийн газар байгуулсан төрүүлсэн засгийн газар маань төсвийн хадгалыг нэг 4.8% өргөн бэрсэн. За энийг нь юу болчих гэдэг нэг юм асуудал яригдчих. Яг нөгөө талдаа бол за тэр экспортын орлого гэдэг дээр бол асуудалтай байгаа нүнэ. Тэдний яаж гэвэл бид нэг тон нүрснээс олдог орлогоо 3 тонноос олж байна. 1 тон нүг төмрийн өдрөөс олж ирсэн орлогоо нэг 2 тонноос олж байна. Цэсийн байжмлын үнэ бас тийм сайн биш. Алтуул нэг 20 орчим хуваар үнэ буурсан юм байталтай байна. Тэгэхээр бол орлого багасна гэдэг чинь бид зарлагаа багасгах гэдэг. Юу гэсэн энгийн л ойлголт. За энэ экспортын орлогыг одоо гадаадын хөрөнгөөр бол зээл хоёроор л нөхдөг. А энэ гадаад худалдаа гэдэг нь экспорт импортын тэнцэл. Тэгэхээр импорт нэгсчээд байгаа юм асуудал. За тэн дээр ойролцол ол нэлээд хэд хэдэн асуудлыг тавталгаа явуулчих. Тэр оюу толгойн нөгөө компани хөрөнгө оруулагч нь гэрээ Монгол Улсын хувь заасны дагуу тэр нэг даалдуурхаагаа өгүүлэх үйлдвэрлэл явуулж байгаа шүү дээ. Оргостой датвар матан баг хэмжээгээр ингээд аваад явуулж байгаа. За тэгэхээр нөгөө бүх одоо юу гэдэг урд нэртэй хуулийг хэрэгжүүлэх засгийн газрын тогтоолд лицензээ тогтоо. Лицензээ 40% зогсоогоо хайцсан. Тэгэхээр бас хөрөнгө орж ирэхгүй лицензээ өгөхгүйгээд хууль гаргаад 4 жил болсон. За тэр энэ хуулийг бүрдүүлсэн. Өөрөлдөл хайгуулын засгаа зөвшөөрлөө өгч хэлий. Газрын төсний хуультай болсон, сайн хуультай болсон. Энэ айлуудаа хийгээд жоох юм бол ингээл цаашаа явуучих. Тэгээд ер нь орж ирэх урсгал нэгдэж эхлэх гэдэг юм. Эдийн засаг гэдэг бол ер нь таних минут эдийн засаг хэлбэлзэл байдаг тэр төвшөнд байгаа. Ганцхан маргалдаад байгаа гэсэн. Улсын хурл нь өөрөө шийдчих чад эргээд орж ирэх нь шийдэхгүй байгаа гэсэн асуудал байсан байхгүй. Тэр энэ асуудлыг шийдчихсэн гэж ойлгох юм. Өртөөгийн хүлийн зөвшөөрөө өрийн тааз гэдэг тэр нэг авсан бонд зээлээ нөгөө нэгдсэн төсөвтэйгээ ууйж өгөөл гэдэг асуудал байгаа гэдэг юм шиг ойлгох. Тэг, тэг. Цогшинод. За тэгэхээр өнгөрсөн он жилүүдэд бас одоо 12 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан засгийн газарт бид бас тухайн үед болж байгаа эдийн засгийн амьдралд Монгол улсын төсвийн одоо он дарааллын нөхцөл байдалд судалгаа шинжилгээ хийсний үр дүнд бид бас анхааруулж ирсэн л дээ. Бараа бүтээгдэхүүний үн өсөд байна. Валютын ханш сулраад байна. За гадаадаас орж ирж байгаа хөрөнгө оруулалт буураад байна гэж. Энэ бол эдийн засгийн одоо хүндрэл бэрхшээл үүсэх тохиолдлууд болдог. Энэ талар дорвиттой арга хэмжээ авч хэрэгжүүлж бас өнгөрсөн саяхан одоо огцорсон засгийн газар маань хэрэгжүүлж чадахгүй байсан нэгдүгээр. А хоёрдугаар гадаадаас орж ирсэн авсан зээлээ одоо түргэн нөхөгдөж өөрөөр хэлбэл одоо иргэн төлөгдөх хугацаанд богино үр дүнтэй олон ажлын байр бий болгох ийм одоо төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж санхүүжүүлж чадлагүй бас нилээд их цаг алдсан өндөр хөөтэй Чингис бонд энтергээд зээлүүд авсан. Энэ байдлууд бол бас анхаарлаа хандуулад
бид байнга л ярьж ирсэн шүү дээ. Гэхдээ энэ бараа бүтээгдэхүүн өсөөд байна шүү дээ. Тийм ээ? Валютын ханш сулраад, юу чангараад, төгрөгийн ханш сулраад байна. Бид бол их хамааралтай ус ор. Захийн цэцэрлэгийн барилга барина гэдэг нэг компани гэрээ хийгээд ирэх зөвшөөрөл авангуут л одоо хэдэн Монгол төгрөгөө одоо юу гэдгийг гадны мөнгө болгоол, юан болгоол, үгүй бол доллар болгоол гадагш нь юм авахар явж байгаа шүү. Ийм байгаа нөхцөлд бол гадаадаас орж ирэх хөрөнгө оруулалт валютын урсгалыг бас тэрний балансжуулах асуудал энэ төргээд нэлээд асуудал байдаг. За дээрэс нь бидний одоо гол экспортлж байгаа гадагш нь худалдаж байгаа, олборлж байгаа түүхий эдүүд нүүрс за зэс гэдэг юм уу төмрийн өдр гэдэг энэ алт гол нэрийн бүтээгдэхүүн зарим үед тааламжтай бас гайгүй байсан боловч сүүлийн одоо хугацаанд бол их буурч байна. Сая сүүлийн хэд хоногт бол зэсийн үн хангалттай буурлаа. Нүүрс тийм сайнгүй бай. За тэгэхэд гадагш нь худалдаж байгаа энэ экспортын бүтээгдэхүүний төлбөрөө бас бүрэн гүйцэд авч чадахгүй. За урд өмнөх тавьсан хөрзөөд за гаднаас түүнийхээ оронд танах төхөөрөмж оруулж ирээд ингээд эдийн засгт бас сайнаар нөлөөлөх нөлөөлөл нь бага байгаа учраас бид бол эдийн засгийн хүндрэл бэрхшээлд орчихлоо гэд засгийн газар маань цогцорсон шинэ засгийн газар байгуулах гэж бас харьцангуй богино хугацаанд байгуулсан боловч тэгээ шинэ засгийн газрын бодлого хийж байгаа одоо ажлын эхлэл бол 15 оныхоо төсөвт яралтай тодтол хийя тодорхой хэмжээний бүтц өөрчлөгдсөн за бас одоо төрийн их өндөр зардлыг тодорхой хэмжээгээр бууруулах давхардсан олон одоо оронтой ажлын байруудыг цомгтгох гэдэг энэ бол байдгал зүйл. Улс орнуудын байнга ярьж яддаг тийм ээ. Тим зүйл. Тэгэхээр энийг тодорхой хэмжээгээр шийдэх шаардлагатай. А хоёрдугаарт энэ төсвийн тодтгол. За энэ төсвийн тодтгол өргөн барьсан цагаас хойш бидний дунд бас тодорхой хэмжээний маргаан улс төрчдийн өөр өөрийн одоо ухаан бодлоо оролдуулж байгаа ийм нөхцөл байдал байгаа. Тэгэхээр бид одоо хүнд байгаа гэдгийг бол нуухай арга байхгүй. Гэхдээ энэ бас байж болдог зүйл үгүй байдаг л зүйл. А гэхдээ энээс эрүүл сарвал ухаанаар зөв мэрэгэн бодлогоор цаг алдалгүй шуурхай шийдэх юм бол бид энэ одоо хүндрэл бэрхшээлийг аван туулах боломжтой. Харин ч одоо илүү үр дүнгөө өгч бидэнд тэгж болдгоон байна, ингэж болдгоон байна. Энэ их анхаарал тавих зүйл байна гэдэг илүү их сургамж үлдээх байх цааш та зөв явах тийм гол төрлөө улам илүү түлхэж оруулах байх гэж би бол хойдоо бодож байгаа. Тэгэхээр төсвийн тодтол өргөн барьлаа. Тэгээд төсвийн тодтол дээр бид бас богино хугацаанд энийг хэлцээд шийдэж чадахгүй төсвийн тогтвортой байдлын хууль гэж 2010 онд гарсан хууль байгаа. Тэрэн дээр одоо өрийн босох гэж яриад байгаа л да. Монгол улс өрөнд орчоогүй байна. Нарийн ярих юм бол нэлээд зээл авсан. Гэхдээ одоо улс орнуудын хөгжлийн түүхэнд маш хэмжээний зээл авч яаж тэрнийх зээлийн удирдлага зөв бариад явах юм бол хөгждөг энэ замналаар л явж ийн л да. Тэгэхээр төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн тэр өрийн босох гэж яриад байгаа. За дээрэс нь бол 2015 оны төсвийн тодтголыг төсвийн тэнцвэржүүлсэн алдагдал гэж тодорхой хэмжээний доол ярддаг. 2%, айл 3%, 4%, 5%, 6% гэл ингэ тий. Энийн хувь хэмжээг тохирч чадахгүй бас нэлээ маргаантай. Тэгээ энэ шалтгаанаас болоод завсралга авчихад явж гэн. Гэхдээ эрэх 7 хоногт бас цаг алдалгүй үнийг нарийн судалж үзье. Тэгээд одоо ойлголцоод цааш нь явах хаа гэж бодож байна. Тэгвэл миний хувьд бол энэ засгийн газрын нэгэнт шинэ засгийн газар байгуулчихлаа. Одоо бол цаашид дахиад энэ засгийн газар чадахгүй юм байна. Дахиад одоо өөр засгийн газар байгуулъя гэвэл бид сайжруулж чадахгүй л болов уу гэж би бодож байгаа. Тийм учраас засгийн газрынхаа бодлогыг үйл ажиллагааг дэмжиж тэр хууль эрх зүйн орчныг бүрдүүлээд харин одоо энэ асуудалд нь хурдан шуурхай хандах нь илүү оновчтой эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг аль болохоор хамт өртгөхөөр баг зардлаар эндүү өн гүнзгий намагт шивдчихлгүйгээр гарах боломж л гэж би харж байгаа. Хоёр дахь өдөр чуулга хөдлөх юм шиг байна тий. Энэ асуудлаар бас орчхол юм шиг байна. Зүгээр тэр нэг өрийн таац өрийн тэр босго гэдэг зүйл одоо нэгэнт л тэр сүүлд авсан мэдээлэлээр бол 58.3% хүрсэн гэдэг чинь одоо бол зөвшөлтж байгаа хоёр тал ярьж байгаад нэг 60 гээл тогтчихье гэж байгаа юм шиг байна. Тийм үү? Одоо нэгэнт л бий болсон зүйлийг одоо тоон хэмжээнд тэнд хүрсэн зүйлийг одоо бол хууль ёсчулчих зүйл юм биш үү? Яг бид нэг өөр гэдгээ уг нь зээл гэж ярьчихсан зүйл юм гэдэг. Тэгээд энэ нэгэнт чинь
одоо хэмч байсан, хөнгч байсан, компанич байсан, өрт нөрөнг байгаад хүү бахтай зээл олдож байвал зээл аваад хөрөнгийнхөө хэмжээг тэлдэг. Эргэн баяр улс баян гэдэгтэй адилхан ингэж л явах хэрэгтэй юм шүү дээ. Тэгээд тэр зээл 1.8 тэрэм долларын зээл авах шалтгааныг хэлсэн. Орлого уурчлаа тараацсан. 2 тэрэм доллар тараацсан улс орчууд. Тэгэхээр улсын хурлын ч гэсэн аваад аваа гэж шийдсэн. Аваад ирэхээр нь төсвөртөө суулгахгүй болохоор төсвийн одоо макро үзүүлэлт чинь хоёр өөр үзүүлэлтээр явахаар гадагшаа гаж тодгч болж ойлгох нь байцсан юм аа. Тустай байтал сайн гараад идэг. Тий, 2 хувьтай гараад зээлийн суулгачаар өнөөдөр 58.3, өмнө нь үл хийж байсан 40 гэд. За тэр нэг төсвийн тогтвортой байдлын тэр хувь бас өөрөө л асал суулгаагүй л хувь зүгээр энэ үг болж хэвтэл. Ингээл ингэж байгаа. За 10 он болсон тийм сөрөгч нэ. Тэгээ 10 он болсон. За 12 он 60% лсэн байхгүй. Сонгуулийн жил яг цөмөрөө жаахан хөрөнгө оруулалт. Нэмээ тийм учраас татуудын нийт бүтээгдэхүүнд эзлэх зээлийн хэмжээг 60% юм аа. За тэгэл 10-12 буруулъя. Тэгээ тийм судалгаагүй өөрөө тийм гаргаж чадвар бол энэ өөрөө л асуудал. А гэхдээ энэ үр зээлийн асуудал бол тодорхой хяналтанд байх ёстой гэдэг энэ бол байх. Угаасаа манай дээр хэрэгцээ орчинч байгаа. Хамгийн гол юм бол яаж яах вэ гэхээр авсан юм зүг зүйл зарцуулна гэдэг маш чухал. Тэр хяналт маш чухал. Тэр бэлнэр тараснаас гээд авчраад одоо замаа, төмөр замаа, цахилгаан станц эхлэгээд хийх юм байна. Энийг сайн үзэх. Энийхээ үрдүн чухал. Өөрөөр зээлийнч бай, татвар төлөгчдийн бас авсан төсвийн хөрөнгөний зарцуулалтын үрдүн чухал. Энийг л хамгийн сайн менежмент, энийг л өөрийн удирдлага гэдэг. Энэ бол одоо хувийн компани дээр, сайн компани дээр хийж байгаа менежмент бол хамгийн сайн байдаг. Тэр төвшин дээр бас зүгээр юм л үү гэдэг. Ийм ойлголт байна. Тэгээд хамгийн гол энэ төсвийн бодлого, мөнгөний бодлого, энэ зээлийн бодлого гэдэг чинь нийт одоо иргэд аж ахуй нэгжтэй ая тухтай ажиллах тэр нөхцөлийг л бүрдүүлэх хэрэгтэй. Эдийн засгийн доктортой байх юм бол доктортой байдлыг л төрийн зохицуулалт гэдэг. Энэ тал руугаа явуул бас зүйтэй юм байна. Тэгээд ер нь бол ярьж байгаад шийдэж наа гэж ингэж л ойлгож байна шүү дээ. За шийдэж чар болгочлаа. Тэгэхээр одоо яа за хууль ёсны боллоо. Ямар ч байсан зээлийн босго маань хууль ёсны боллоо. Дараагийн алхмууд хэрхэн яаж хийгдүү? Ямар ч байсан ингэж нэгдэлтэй гарчлаа шүү дээ. Тэгэхээр дараагийн боломжийг юу гэж харж байгаа вэ? Зүгээр зүгээр одоо бид бас сая өдрийн 9000 орооны хурал энэ төр одоо 58 өрийн тэр зээлийн босго гэдэг нь өөрөө 58.3% хүрлээ гэж хинтгээд байгаа. А та нар бас 15 онд одоо энэ төсвийн жилд нэмж авах гэж байгаа тэр одоо зээлмэйл одоо гаргах гэж байгаа бондынхаа хэмжээг нэмэгдүүлсэн байна энэ төр гэд яг одоо өнөөдөр боддоор хэд байгаа юм гээд маргаан үсэж байгаа. Тэгвэл яг тэ зүгээр ер нь зарим тэр бондын авсан гаднаас авсан зээл энтрийг яг одоо тэр дотоодын нийтлүүлэг төхөний 40% дээр тэнцэх гэдэг тэр өрөөгөө төсвөрөөгөө оруулж ирээгүй байсан энтрээс шалтгаалаад бас зарим зүйл дээр өссөн зүйл бий. А гэхдээ энэ ямар ч байсан гэсэн одоо 58 байна уу 56 байна уу 53 байна уу гэдгээс үл шалтгаалаад энэ онд 15 оныхоо төсвийг одоо юу гэдгийг алдагдлын 60% түүнээс огтхон шидрүүлж болохгүй гэдэг зарчмаар батлаад тэгээд одоо дараагийн 16 онд нэг 55 болгоё 17 онд нэг 50 болгоё харин 18 оны төсөв батлахтаа бол бид тэр өөрийнхөө босхийг 40% бариулаад явна шүү. Дотоодын нийтлүүлэгт хүнийхээ 40% гэдэг ийм зарчмын одоо төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн тийм өөрчлөлтүүд санал болж орж ирсэн байгаа. Энэ засгийн газрын орж ирсэн санал. За дээрэс нь төсвийн одоо тухайн жилийн төсвийн тэнцвэржүүлсэн алдагдал гэж нэг хувь хэмжээ яриад байгаа. Тэгэхээр үүнийг 15 оны төсөв одоо энэ тодтоглоор төсвөө батлахдаа 5% бариулъя. 16 оныхыг 4% болгож барья. 17 оныхыг бол 3%. Харин 18 оны төсөв батлах үед тэр тэнцвэржүүлсэн алдагдлыг дотоодын нийт төгрөгийн 2% тэнцэх хэмжээнд алдагдлалтай. Ер нь бол төсөв алдагдлалтай байж л байдаг. Алдагдлалгүй одоо ашигтай төсөвч баталж л байдаг. Тэр бол улс орны эдийн засгийн чадах, хэрэг бүтээн байгуулалт хийх ёстой улс орн гэдгээс шалтгаалдаг зүйл л дээ. Тэгэхлээр энийг
бол засгийн газар бидэнд бидний дунд одоо их хурлд энэ батлаад өгөөч гэдэг ийм зүйл тавиад оруулж ирсэн. Хүн болгон өөр өөрийнхөө санаа бодлыг ярьж байна. Гэхдээ 15 оны төсвийг батлахад 2% гэдэг тэр тэнцвэржүүлсэн алдагдал нь 2% бариулаад төсөө батлаа гэх юм бол бид энэ орж ирсэн төсвөөс их хэмжээний тайралт таналт хийж одоо тэр их мөнгө, хүүхдийн мөнгө за босож халамж гэдэг юм уу, цалин тэтгэр тэтгэмжийг өчүүхөө хувьч гэсэн нэмэх боломжгүй, оюутны тэтгэлэг энтрийг бүр мөсөн хасах ийм их одоо хумих шаардлага гарч байгаа юм. Тэгэхээр би эдийн засгийн онол одоо юу гэдгийг зөв тогтол талаас нь аваад үзэх юм бол өндөрл бэрхшээлтэй байгаа үед төсвийг хэлэх л юм. Болж өгвөл одоо зээл авах боломж байвал зээл хүртэл аваад хэлээд түүнээс одоо хөрөнгө оруулалтаа бүгдийг зарцаачхаад энэ жил ямар ч хөрөнгө оруулалт байхгүй гээд ингээд огт алдагдалгүй төсөв баталж яана гэж суух юм бол эдийн засаг улам хумигдаад төсөвд орлох орлого нь бүр буураад ингээд дараа жил бол төсвийн алдагдал энэ жил их 1 их 80 гэж байсан бол бүр 2 их 80 түүнээс ч одоо хэд их одоо төсвийн тэр тайралт багасалт бол ийм боломж болно. Тэгэхээр бидэнд ийм хоёр сонголт байгаа юм. Нэгдүгээр төсвөө нэг одоо юу гэдгийг жоохон тэр хард түмний хүсэж байгаа юу гэнэ болвол тэр төр итгэмжийн тэр ихчүүдийн мөнгө, бүгдийн мөнгө гэдгийг нэг боломжийн хэмжээнд батлаад төсвийн алдагдлыг за энэ 15 оных 5% байна шүү. Дараа жилийн төсөв бол 4% болгоно шүү гэд нэг ийм сонголт. А аль эсвэл одоо зарим одоо хүмүүсийн саналаар хэд төсвөө хумяад ямар ч одоо 2% да бариулна а төсвийн тэр дотоод нийт төлөвтөндөө тэнцэх одоо тэр 40% босгоруугаа хэд их шахна гэх юм бол богино хугацаанд шахна гэх юм бол а зүгээр нэг 3 жилийн орон зай өгөөд энэ засгийн газарт бас жоохон одоо энэ уруудсан дараачсан эдийн засга тэлээд жоохон одоо сэргэлт авчрах боломж олгоё гэвэл ийм зүйл байна. Тэгээд бид өөрсдийнхөө гараар Монгол улс руу хөрөнгө оруулалт орж ирээд валютын урсгал орж ирэх замыг бол өөрсдөө ингээд хуулаар. Тэгээ янз бүрийн хуулийн өөрчлөлт, янз бүрийн одоо юугаар ингээд хаагаад боогод тэр орж ирэх урсгалаа бүр улмал нарийнхан болгоод байгаа шүү. Тэгчхэд халамж нэм, цалин тэтгэр тэтгэмж нэм энэ барилга байшингуудыг барь гэдээ ингээд шаардаад ах юм бол эргэлт чинь нэг гараараа хаачихад нөгөө гараараа одоо энийг тэгж шаардж байгаатай боломжгүй зүйл рүү төлөхж байгаатай агаар нэг болчиход байгаа. Ийм л хоёр сонголт байгаа. Тэгээ энийг нэгдүгээр намын бүлгүүд яриад шийдэх байх гэж би хойдоо бодчихно. За зээлийн ингээ босхийг энэ 60% гэдэг нь ингээ шийдэгч юм байна. За төсвийн тодтгол дээр бол гарцаагүй ярагдах зүйл бол саяны бацуул шинэ хэлдэг энэ цалин тэтгэх халамжийн бодлогыг яах вэ гэдэг асуулт бол олон нийтийн хамгийн их мэдхийг хүсэж байгаа сонирхож байгаа зүйл байна л да. Ямар ч байсан арчсан намын бүлэг дээр бол тэр жимсэгчүүдийн мөнгө, одонтой хэжүүдийн мөнгө, хүүхдийн мөнгө гэдгийг бол хүрэхгүй ээ энэ удаадаа болио гэдэг тийм шийдвэр гаргалаа гэж ойлгосон. Яг уу ийм л юм л да. Энэ саяны зөрөгчүүд яг үргэлээд хэлчихэд төсвийн алдагдал нэмж байгаа шилтгэн бол нөгөө л бондынхоо юмыг, бондынхоо авчсан зээлийг төсвөрөөгаа суулгаад дотоодын нийт бүтээгдэхүүнтэйгээ харьцуулаад төсөв орлого зардалтайгаа харьцуулаад тэр өөрөө ирэхгүй алдагдлыг хэсгээс өөр арахгүй. Тэгээд засгийн газар за үзэж үзэж байгаа л таваас хэтрүүлэхгүй бай гэж л ингэж оруулж ирж байгаа юм асуудал. Таваас хэтрүүлэхгүй байх тохиолдолд дахиад нөгөө цалин нийгэм халамжийн бодлогыг хасчаал орж ирсэн байхгүй. Дээр нь дахиад одоо хасыг гэхээр өөрөөр хэл хөрөнгө оруулалтаар ингээд хагас дутуу хийдсэн нөгөө хөрөнгө оруулалтын объектууд бүгдийг зогсоох болчих юм л да. Тэгэхээр улсын хурлын гишүүдийн 5 минутанд хэлж байгаа үг бүхлөвтэн засгийн газрын манай үүсгэсгэлч хамгийн олон үнэтэй. Тэр хүмүүсийн судлаад ирсэн, судлаад оруулаад ирсэн юм бол бас арай илүү чанартай л байдаг л да. Тусмаа манай сангийн яам Монгол банк бол бас боломжийн олон улсын төвшөнд л хүрсэн шүү. Тэгэхээр засгийн газрын хөдөлгөөг дэмжиж чадах их зүйтэй байна. А одоо төсвийн алдагдлыг жишээлбэл 2% гэхэд 3%-аар тандаа гэхэд ямар ч байсан цаана нь бол 1 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт хасгаар ерөөсөө юу ч байхгүй. Тэгэхээр цалингаа аваас уужээл гэдэг юмр л явчих гээд байгаа юм. Тэгэхээр энэ нэг асуудал. Тэгээд за улсын хурлаа за тэгэхгүй л огцруулна шүү гэдэг асуулт. Тэр нь бүөр иргэд хасах юм авч ирээд байгаа юм.
өөр иргэд хасах юм авчирч байгаа гэдэг нь улс төрийн докторгүй байдал гэдэг бол улс төр шигтэл зүгээр л ахал та нөгөө сайдын халан тушаалыг солиод л ингээд суугаал зүгээр ах. А яг улс орны хүрээнд аваад үсэх юм бол иргэдийн хүрээнд аваад үсэх юм бол аж ахуйн нэгжийн хүрээнд аваад үсэх юм бол хин байх шаардлагагүй. Улс төр доктортой а тэр эдийн засгийн доктортой байдлыг хангах тэр бодлого энэ ард юм энэ аж ахуйн нэгжийн чухал юм байна. За харин сая шинэ нөхцөл байдал үүссэн. За энэ нефтийн үн, түүхий нефтийн үн, буурс. За түүхий нефтийн буурхаар бензин үн буурна. А уг нь бол өмнө нь бол одоо юу гэсэн нэг компани хилдэг үнээр авдаг байсан бол түүхий нефтийн биржи үнээс бензин компани тооцдог болсон. Ингэхээр бол бид бол нэгд буурсан юм чинь а бензиныхаа онцгой хаалган дотрыг нэмэх боломж бүрдсэн. За ямар ч байсан нэг 60 орчмаар тооцоод эндээс нэг 300 гаруй тэрэм төгрөг боломжтой юм а гэдэг тооцоог засгийн газар улсын хурлын хуулийн төсөл өргөн барьснаас хойш тооцож гаргаад за бензиныхаа үнийг үл нэмэхгүй яг доктортой байж ерөөс ингээд 3 жилийн хугацаанд доктортой байна. А дээр нь энэ 300 орчим тэрэм төгрөгөөр за 3 хувач. За нэгдүгээрт хөвгтийнхаа мөнгийг тэр авдаг хэмжээгээр нь байлгачих. Цалин нэтгүрээ нэг тодорхой төвшөнд нэмчи. Олон тахчуудынхаа мөнгийг өгчи. А нөгөө нэраа хөвгтэй эцэг хүүд юу эхчүүд өгдөг нэг юм халамж өгчи гэдгээр гурав байгаа юм шийдвэр гарцсан байгаад. Тэгэхээр энэ бол засгийн газар манд одоо улсын хурал ерслийн засгийн газар байгууллаа шүү дээ. Энэ бол хөвгт зөвхөн хөвгт нь сайн одоо хөвгт юм асуудлаад оруулаад ирсэн. Тэгээд тэн дээр нь шинэ нөхцөл байдал үүсээд одоо нэгд төгөл ч юм уу засгийн газар шийдээд энэ нефтийн бензины онцгой хаалтын татрыг нэмээ гэдэг бодлого орж байна. Тэрнээс нь энэ юм тавьчих гээл. А ер нь бол ингээд үзэж байгаа. Нөгөө талаас засгийн газар дээр ингээд ярилцахдаа Монгол банкнаас за та нарын мөнгөний бодлоготой тэнцэж гэнэ үгүй юу гэдэг энэ асуудал асуучдгий. Тэгээд оруулаад ирж байгаа. Мэдээж улсын хурл дээр одоо ажлын хэсэг ажиллаад манай бүлгүүд ингээд адилхтаа өөрсдийнхөө саналыг асуухдаа Монгол банкнаас бас асуух хэрэгтэй байна. А тэр мөнгөний бодлого гэдэг юм чинь нөгөө инфляци, нөгөө долларын ханш гэдэг юм чинь явж байгаа. Долларын ханш нь бол экспортын орлого, хөрөнгө оруулалтын орлого зээл гэдэг долларын зээлээс ингээд хамаарч байгаа юм асуудал та. За энэ асуудлыг бол ингээд цааш нь ингээд шийдчихмээр байна. А одоо хөрөнгө оруулалт талдаа бол яаж юм хэрэг гол нь уулуурхан салбар. За тэр нэг замбраагүй болгоцсон бүх хөлүүд нь ихэнх нь батлагдсан. А ганц нэг нь улсын хурлаар хүлээж байгаа. За нөгөө лицензийг зогсоодсон байсан. Оролж авчихсан байгаа. За тэр нь биднийг юм ярьж байгаа чинь тийм ээ. Эдийн засгийн байнгын ороод дэмжиж байгаа. За одоо лицензээ жахаа эмгэцэгцтэй явуулъя. А хоёрт нь нөгөө газрын төсний хувьд бүгд найрагдах Монголд ард юм улсын хувьтай явсан. Оройлтой авдггүй байсан. За тэр нэг олон улсын төвчний хувьтай болсон. 106-г ингээд хууль гарснаар ашигт малчны тухайд өөрчлөлт оруулснаар тэр нэг баахан хүмүүсийг ингээд гохроогоод тусгай зөвшөөрөл өгчөөд нэг нөхөр хууль жирчж өгөөд нөгөөдийн зохицоогоо ингээд бүдэлсэн болж байгаа хүн нөгөө чи намайг хөгөөл би чамайг хөгөөл гэдэгтэй адил. За одоо урд нөгөө урд төртийн хуулийг хэрэгжүүлэх засгийн газрын тогтоол 2012 оны 6 сарын тэрийг дагаж мөрдөгчөрийн тухай хууль гэдэг улсын хурлд өргөн барьсан тэрийг юм утгагүй хэлцэх гэж байгаа шүү байна. Нийт лицензийн 40% зохицоогоо тавьсан. Энэ хуулийн дээр бол энэ хууль сайн хууль. А энэ бол гол улс ус гэдэг нь маш чухал сайн хууль. Гэхдээ лиценз өө лиценз өгөхөөсөө өмнө гаргасан бол сайн байсан. Лиценз өгснөөхөө дараа гаргаж гараа асуудал байна. Гэхдээ яаж юм хэрэг гол усаа авч үлдээд тэр нөхөн олорын бас алгаж чадах. Нөхөн олорын баг нэг их 84 байгаа. Тэгэхээр зарим нь тусгай хяналтын дараа явуулаад нөхөн сэргээлтийн одоо яг олон улсын төвшөнд ба сайхан чаргаар гэж хэрэгэд өвс ногоог нь өшөөлөө сайжруулад ингээд хийж байгаа. Тэгээд за тэр тавталгаагаа явуулах гэж байна. Ойлгоо хойд бол одоо монголчууд нэг талдаа яриад нэг хэсэг улс төрч нэг хэсэг хүмүүс нөгөө талын дэмжлэл нэг хэсэг нь нөгөө талын дэмжлэл байгаа юм шиг. Ингээд хоёр морионад ч юм уу хоёр туулын хөр хаосон тогтцордог шүү дээ. Тэгээд тэр нэг гэрээгээ хараад хуулийн хавранд энийг улс төржүүлэхгүйгээр ил уурхай ил уурхай асуудал тэр экспорт бүгд жирээ явж байгаа. Тэгээ тэр нөгөөдөл нь ажиллах хэрэгтэй. Тэр ажиллаа хийх. А Монголын засгийн газарт бол санхүүжүүлэлт босох зээлмэл авах. Технологи 34% хэмжээ байгаа асуудал цалинмайл гин өгч ирэх байхгүй л ийм л асуудал ч гэдэг тийм. Нөгөөдөл тэр гэрээний хамрын Монголын хувьд ярианд ажиллах хэрэгтэй.
Тэгэхээр энэ талдаа бол ингээд асуудал явчих юм аа. Тэгээд бид нөө 4 жилийн асуудал биш 10 жилийн асуудал ярив. За нөгөө сонгуулийн хувьд улс төрийн намын тухай бол үндсэн хувь нэг өөрчлөлт оруулах энэ юм аа хийе. Одоо ахангалттай улсыг хурлаар хэрэгдлээ. Нэг гишүүний 5 минутанд хэлж байгаа үгээр хорвоо шийдвэл шийддэг гэдэг нь юу гэсэн байхгүй байхгүй. Тэгэхээр жаахан ажил хийе гэдэг. Одоо сая өнгөрсөн хугацаанд улсын хурл дээр улсын хурлын чуулганы хугацааны 61% нь санал ширээний асуудал ярьсан байна. Тэгэхээр одоо за одоо эвсэж байгаа зам бороо яг ургашаа явъя гэдэг. Тэгээ одоо төсөө бодлоод өгчхөр Монгол банк засгийн газраас энийг хэрэгжүүл гэдэг. За таанарын хэлснээр бид баталж өглөө. За тэгээ энийг хэрэгжүүл яарын хариуцлага нэгч болно. А хэлснээс нь өөрөөр баталчаад хариуцлага нэгэхээр бол бас юу болох вэ? Энэ бол бас нөгөө улсын хурлаа хамаарльтай болдог. Ийм л асуудал л да. Тийм. За. Зээл бонд дос гадна за гавь гишүүн бол гарцуудыг хилж чинь хөрөнгө оруулалтах тийм ээ боломжуудыг хилж яах шиг байна. Зүгээр зээл авах, бонд босгох одоо ингээд 60-ийг босгох тогтоочлаа гэж бодъё. Тэгэхэд бол ингээд тэр болцоо нь ер нь хаагдтал байх л да. Өөрөөр гарц гаргалгааг энэ таны яриад байгаа тэр нөгөө цусан ангамжийг байнга эргэлдүүлэх тэр болцоо бас юу гэж хасч байна. Тэгэхээр би ойлгохдоо 60% босгыг төсвийн алдагдлын 60% та 2015 оныхоо үйл ажиллагаа засгийн газар маань бариад явуулна гэдэг уг нь анх 70% гэдэг санал хөл орж ирсэн. Хүлээж аваагүй эргээд 60% дээр ярьж ахш байна. Одоо бол 50 нэлээд гарцсан байна гэдэг юм ярьж байгаа. Тэгэхээр энд бол бас нэг бага хэмжээний хөдлөх орон зай үүсэж байгаа байх гэж би ойлгож байгаа. Нэгдүгээр та хоёрдугаарт бол бас одоо зээлийн тэр өрийн босхийг нэмэгдүүлэхгүйгээр гадны одоо концессийн гэрээгээр янз бүрийн арга замаар гадны хөрөнгө оруулалт Монголд орж ирэх боломж бол бас бий. Харин одоо энэ 15 оныхоо төсвийг хэд хомж батлаад огт бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтгүйгээр батлах юм бол тэндийн их аюултай нөхцөл байдал үүснэ. Хамгийн нэгдүгээр одоо энэ чинь нэг 300 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт ирэх онд одоо энэ онд батлагдлаа гэд ингээд аваад үзэх юм бол тэрэн дээр чинь манай одоо хувийн хвшлийнхэн одоо компаниуд ажиллаад тэрний тэр мөнгө нийт дүнгийн 30-40% нь хэн нэгэн цалин бож очоод аль өрхийн үд хаалгаар орно. За ингээд эргээд нэг хэсэг нь бас татвар болоод төсвийн орлого эргэж орно гэх мэтчлэн а түүнээс одоо төсвөөс цалин авч байгаа нэг төрийн үйлчлэгээнийхэн багш эмч төрийн албан агчдын цалингаа тавиал өөр юмгүй гэд ингэх юм бол дэндүү аюултай өөрөө зарцсана шүү. Тэгээ өөрөө зарцсан. За энэ айл өрөгч нь орлогогүй яаж амжирах юм бэ? Гадны хөрөнгө оруулалт зогсчихсан. Гадны компаниуд юу явуулах болчихсон. Хөрөнгө оруулалтаа дэндүү хөмсөн. А тэгээд одоо дээрээс нь сая гавхи гişүү маань хэллээ. Тэр лиценз олголт, уул уурхай, ашигт малтмлын хайгуул гэдэг энэ олон компаниудыг чин үнээр хэлэхэд бол хөрөнгө оруулч хаад хуулийн дагуу бүх юм хийгээ явж яхад нь гинтхэн шинэ хууль гаргаад талсан зогсоочход. Тэгээд одоо хууль бүр эргэж үйлчлэнэ гэж. Тийм. Тгийг гих мэдчлэн. Тэгэхээр энийг ингэж хувьмааргүй байгаа юм. Тийм учраас би хувийнхаа одоо хувьд бол ингээд судлаад хараад байхад бол засгийн газарт нэгэнт бид өөрсдөө байгуулсан засгийн газартаа оруулж ирж байгаа саналийн дэмжээд эргээд харин тэрэндний хяналт тавиад хариуцлагатай байя гэдэг. За дээрэс нь бол урд өмнө авсан зээлүүд а үүний одоо зарцуулалт үр дүн эргээд төлөгдөх боломж гэдгийг бол бас хяналтчлагын үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Манай эдийн засгийн банкны хороо, төсвийн банкны хороо хамтраад хөгжлийн банкны одоо тэр урд өмнөх авсан зээлийн зарцуулалт гэрээ одоо бүхэл зүйлд бас судалгаа шинжилгээ хийж үзье гэж байна. Ингээд зөв явах юм бол энэ зам буулын зөөлн л гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр бид үр дүнд хүрнэ л гэж ойлгож байгаа. Түүнээс одоо нэг их айхтар одоо ард түмнэ өчргөөх эдийн засаг сөөрцөн бид одоо ингээд боломжгүй боллоо гэсэн зүйлээр одоо юу гэдгийг сэтгэл санааг зовоохыг хүсэхгүй байна. За байдлаа. Тэг үзэгчд маань анзаарсан бах. Студиэс ойж очих маань бол улсын хурлдах ардсан нам Монгол ардын намын бас төлөөллүүд байгаа. За засгийн газрын үйл ажиллагааг бас тогтвортой явуулах, тэрний одоо үйл ажиллагааг хангахын тулд тодорхой хууль журмуудыг энэ хоёр нам бас нэгдэж нэгдэлтэй гарч шийдвэрлэж явах. За үйлс нөхцөл байдлаас бас өнгөрсөн жилүүдэд төр барьж исэн
намууд, намын гишүүд бас тодорхой сургамж авч налдааг давтахгүй байхын төлөө цаашид ажиллах байх гэсэн тийм найдал бас төлж байна. Та бүхний ажилд бас амжилт хүсье. Багт байгаа юм дээр ягаад 50 байх хэвээр ягаад 60 байх хэвээр гэдгээр тогтоомж байгаа. А ер нь бол Монгол Улс бол боломжтой. Тэгээ боломжтой хүн бол өөрөөр зээл авах өшөө боломж аа нэмэгдүүлэх юм асуудал байгаа. Тэгээд энэ үр дэлийн асуудал дараас ерөөс айгаадах асуудал бол байхгүй маа л гэдэг дээр олон түмэн анхаарах. Бас 50 байх хэвээр гэж хэлж болох хэвчээ. За. За байтлаа тавхны ажилтай амжилт хүсье.